За багш нь та нарт амласан ёсороо бутархаа дээр нэг тоглоом тоглох одоо санааг танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр яг хөөхлөр ингээд энэ миний энд бэлдсэн картанд бол дандаа бутархаанууд байгаа. Тэгэхээр багш урдчлаад нэг бутархааг хэлж өгнө. Бутархааг одоо хэлнэ. За жишээлбэл багш 2:1 гэдээ хэллээ гэж бод. Тэгэд энэ картнаас тоглож байгаа хүмүүс ээлж ээлжэрэ татаа дээш нь харуулад тэгээд утх нь 2:1-тэй тэнцүү байгааг нь мэдсэн хүүхэд тэр картыг авна гэсэн үг. Ингээ бүх картыг суглаад дуусны дараа хин олон карт өөртөө цуглуулж чадсан нь хожино гэсэн үг. За эхлээд эхний тоглогч авлаа гэж бодъё. За 35. Энэ бол 2:1-тэй тэнцүү биш байгаа учраас тусад нь ингээ тавьчихна. За дараагийн хүүхэд татлаа. Өө энэ 2:1-тэй тэнцүү байгаа юм чи энийг олж харсан хүүхэд ингээ өөртөө авчихна. Ингээ өөртөө авчихна. За дараагийнхыг татлаа. Дараагийнх нь татлаа. За энэ 2:1 биш байна. Тим учраас энд тавьчихна. За энэ бол 2:1-тэй тэнцүү биш байна. Тавьчихна. Өө энэ 2:1 байна. 2:1-тэй тэнцүү учраас үүнийг олж харсан хүүхэд хамгийн түрүүлж тэнцүү байна гэдгийг хэлсэн хүүхэд энийг өөрийнхөө карт олгоод авчихна. За дараагийнх нь. За энэ бас 2:1-тэй тэнцүү байгаа учраас энийг мэдсэн одоо 2:1-тэй утга нь тэнцүү юм байна гэдгийг хамгийн түрүүлж олж харсан хүүхэд энийг өөрийнхөө карт болгоод авчна. За дараагийнх нь татъя. За энэ бол бас 2:1-тэй тэнцүү биш үү? Тийм учраас буцаагаа тавьчна. За гэх мэдчлэнгээр ингэж тоглох юм. За энийг ингээд давхарлаа тавьж болно, тараагаа тавьж болно. Тэгэд энэ бүх картыг аваад дуусны дараа хин одоо олон 2:1-ийг цуглуулж чадсан байна. Тэр хүүхэд нь одоо хожих бололцоотой юм аа. За энэ тоглоомыг ол хүүхдүүд тоглосноороо анхаарал за тэгээ тэнцүү бутархаа гэж юу гэдгийг яаж тэнцүү эсхийг нь мэдхийн гих мэдчлэнгээр энэ бутархаан тухайн мэдлэг энгийн бутархаан үндсэн чанарыг одоо хэр зэрэг ойлгосон байгаагаа одоо харуулах юм бол цаата тоглоом юм байгаамаа.